SNB гэдэг хараа тэглэх эмнэлгийг сонгосон. Сонгосон эмнэлэг маань бас би манайхтай хамтарч ажиллах гэсэн. Хамгийн сайн эмчээр нь л орохыг гэсэн. Хараа энэ тэргүүлэх эмч. Юусэн ёл. 10 хэдэн жил зүүсэн шилэнсээ сална гэхээс юм хөгжөөд сонирн байгаа юм шиг. Амар ингээл цаанаасаа л инээ төрөөл амар жаргалтай байх хаа. Тэгээ нэг тийм нэг гинтийн те 2 цагийн дотор нэг лазер эмчилгээнд оронгууд шууд 10 хэдэн жил зүүсэн шилэнсээ сална гэхээс за гурван төрлийн лазер эмчилгээ аль аль нь хийх боломжтой гинэ. 시력 말고는 불편한 건 없었고요. Харах юм уу шууд? Юу вэ? За бас насаараа бисээ тоглолоо шүү дээ. 실 줘도 돼? Зөөхгүй. 아래로 해가. Хагалгааныхаа өрөөнүүд нь ингээ гоё шилэн юм байна. Тийм болохоор ингээд юу болж байгааг шууд харж болно. Манай эмч, их эмч маань одоо орох гэж байна. Нүдэн дээр нь гэрэл тусаачлаа. За манай эмч маань орж ирж байна цаанаас. Ахлах эмч, их эмч. За зүгээрээ л гэж, янзын л гэж. За манай их эмч ирлээ 28 жил хараад тэглэх хагалгаа хийж байгаа. Ийм хийгээл хашиг. За эхлээд баруун нүд юм шиг байна. За ингээд дээгүүр нэг юм тавьцсан. За тэгээ манай эмч маань тэрнгээр харж байгаа л нэг юм хийх юм дээ. Сүүний минь гадаа жоохон сэрүүхэн байна. Гэхдээ солонгосууд бүгд ice americano-го уусаар байна. 20 жил шил згсэх 20 минутын дотор хараагаа тэглэх мэдрэмж ямар байд юм бэ нэр. Өстой гоё юм байна. Ер нь бол нэг айд сандраад ах юм угаасаа байгаагүй. Яг уу жоохон эвгүй л мэдрэмжтэй. Түүнээс шүдэж мөвдөх юм бол ерөөсөө байдгүй юм байна.